сонсгол явуулах хэрэг байхгүй. Тийм эрх үндсэн хуулиар олгогдоогүй гэж үзэж байгаа юм байна. Улсын их Монгол улсын улсын их хурал гэдэг чинь ард түмний төлөөлөл хууль үндсэн чиг үүрэгтэй. Хууль батлах нөгөөх нь Монголын ард түмний төлөөлөл хууль батлах. А тэгэхээр хууль батлагчийнхаа хувьд бусад субъектийнхаа эрх мэдлийн хуваарлт руу халдж яах гэж үзэж байгаа юм шиг байна. Гэтэл улсын хурал чи өөрөө Монголын ард түмний төлөөлөл буюу ард түмний өмнөөс шийдвэр гаргах хэрэгтэй. Ард түмний өмнөөс нээлттэй байдлыг, ард түмний өмнөөс бүхэл зүйлийг киний шалах эрхтэй байгуулах. Тийм болохоор яг өнөөдөр энэ хуулийн салбарт гарч байгаа энэ цэцийн дүгнэлт бол үнэхээр бас тийм зарчимд нийцээгүй ард түмний ард түмнээс салбарласан, ард түмнээс олгогдсон эрх мэдлийг одоо үүсгэсэн ийм шийдвэр гарч ийн л дээ. Энэ бол хууль тогтоогчосоо гадна улсын их хурал Монгол улсын ард түмнийг төлөөлөх эрх албан ёсоор олгогдсон юм л байгуулга. Тэгэхээр тэр ер нь энэ нээлттэй байдлыг хангаж ажиллана гэдэг энэ өөрөө яг өнөөдөр үндсэн хуулийн зарчим тэгэхээр өнөөдөр цаг үеийн хувьд үнэхээр энэ хуулийн салбарын хувьд хаалттай цус ойртсон байдал ямар нөхцөл байдалд энэ хулгай луувар бүхий л зүйлд тэр тусмаа нуугдмал хаагдмал нууц байдлаар хийгддэг аливаа ажлууд ямар одоо тийм нөхцөл байдалд хүргэдэг ямар хэмжээний тийм буглаа үүсдэг ямар хэмжээний тийм авилгалын нөхцөл байдал цаана нуугдж идэг олон зүйлийг бид нар харж байна. Тэгэхээр яг энэ цэцийн дүгнэлтийг бол улсын хурал хүлээж авахгүй яг нээлттэй байдлыг нээлттэй энэ бүхий л ил тод байдлыг хангасны шийдвэрийнхээ талд зогсох ёстой гэж бодож байгаа.